Энд дэлхийдэр амьдрах цаг нь дууссан гэдгийг мэдэж байсан хүнийхэн ховд Паул өөрийг нь юу хүлээж байгааг маш сайн мэдэж байв. Тэмээс ч тэр аль хэдийн эзэн Есүсийн өмнө зогсож өөрийнхөн ажил үйлсийг шалгуулан шагналаа хүртчихэж байгаа хүмитээр чин сэтгэлийн захаа сууда энд хэлсэн байна. Библийн тоом тайлбар танд урчвэйн. 2 дугаар Тимот 4 дугаар бүлэг. Өвлөөс өмн инэрхийг хийчээ. Паул згтлаа энхүү гонигтай хүсэлтээр төгсгссэн багаа. Учир нь өөрийнх нь одог цаг ирсэн болохыг тэр мэдж байсан. Тэр замаа дуусгасан. Тэр барэндаа ороход ойртсон гэдгээ мэдж байсан. Паул сайн тэмцлэр тэмцсэн. Тэр итгэлээ сахисан. Зөвхт байдлын титэм тэрэнд зориулан зэхигтсэн байсан. Гэсэн ч Паул ганцаардж байла. Тэр Ромд аимшигт Мамеритний шоронд ганцаараа хоригдсан байсан. Тэр маш их таарч Тимотийг дулаан дэйлх ууц авчирч өгөхийг хүссэн байна. Тэр ганцаардж байсан учраас цаг явж хүлээх байгаад санагдж байсан гацааг. Тэмэсч Паул Тимотийг өөрийнх нь номнуудыг авчирч өгөхийг хүссэн байна. Энэ дэлхийд амьдрах цаг нь дууссан гэдгийг мэдэж байсан хүнийхээ хойд Паул өөрийг нь юу хүлээж байгааг сайн мэддэж байсан. Тэмээс хүмүүс тэр аль хэдийнэ эзэн Есүсийн өмнө зогсож өөрийнх нь ажил үйлсийг шалгуулан шагналах хүртэх гэж байгаа хүмүүсдэр чин сэтгэлийн захаасууда энд хэлсэн байна. Тэрээр Тимотед цаг нь ирэхэд чийч бас эзэн Есүсийн өмнө ийм хүү зогсож Ачла тайлгнах болноо. Тэмээс чи одоо дараах зүйлсийг хийгэрэ гэж захиж сургасан байна. Паулинг Эдгэр Зааврууд нь өнөөдрийн та бидэндч мөнг хамаатай. 1-дүгээрд үгийг тунхлахта ямгт бэлэн бай. Цага алсан ч бай, олоогүй ч бай. Ямар ч үед тунхгал. Хэрвээ хин нэг нь таныг шөнийн 2 цагт дуудсан сэрээсэн ч та бурхны үгийг итгэл үнэмшилтэйгээр тунхлахта бэлэн бай. Хавылэнд Библийн тухайн номлоораа гэж хэлээгүү ганзаараа. Эсвэл Бурхны үгнээс тунхаглаарэ гэж хэлээгүү. Библиэс нэг ишлэл татаж аваад дараа нь өөрийнхөө үгийг ярих тухай хэлээгвэ. Харин Бурхны үгийг өөрийг нь тунхаглах тухай өгүүлсэн байгаа. Бурхан өөрийнхөө үгээр та бидний амьдралд маш олон арга замаар ажилддаг. Тимотеи хойд Бурхны үгээр дамжболон бусдыг алдаа дутагдлаас нь синхрүүлэн засах ёстой байсан гим нүглийг бурхны үгээр зэмлэх ёстой байсан. Мөн итгэгчтэйг бурхны хүслийн дагуу амьдрахт нь урамшуулан зоригжуулах ёстой байсан. Ингэхдээ тэр бүгдийг төвчээртэйгэр хийж сургаалдаа маш хянамгай байх ёстой байсан. Тэгэхээр энэ ишлэлд тунхаглах, бэлэн байх, синхруулах, зэмлэх, урамшуулах гэсэн үгсийг Паул хэрглэсэн байна. Эцэст нь хурамч сургаалын эсрэг сэрэмжтэй байж Ямар ч нөхцөлд бие хянан захирддаг байхыг Паул сануулж. Хүн хизүүг даван тисч алдагдсан хүмүүст сайн мэдээг үргэлжлүүлэн тунхагласаар байхыг Паул Тимотд тушаасан байна. Энэ бол Бурханаас тэрэнт даалган өгсөн үүлдлэл юм. Энэ бүхнийг хэлж дууснаа эцэсст Паул хэлсэн бүхнээ хэлж дуусгаад санаа намарсан хүн шиг өөрийнхөө сүлчийн өгсгийг ингэж өгүүлжээ. Би хитине ондан өргөлмөт асхагтаад явох цаг минь иржээ гэж Паул хэлсэн. Хэрвээ тэр үеийн Ромийн шорондох цаазын үйл ажиллагааг харах юм бол үнэхээр нүд халтрам дүр зураг харагддаг. Ромийн шоронгийн ярахчин аврах том сэлмийг Паулийн толгойд дэলেж зогсох Тэр мүчийг та төсөөлөд үзээрэй. Тэгээд ганц хүчтэй цавчлатар түүний толгойг тас цавчихад толгой нь урд нь тавьсан сагсан дөнгөрөн унах харин бие нь нөгөө тийшээ голсон унах болно. Гэвтийхэн хэрвээ энийг л та харж байгаа бол илүү агуу зүйлийг нь харж чадахгүй байна гэсэн үг гэж Паул хэлж байна. Учир нь юувэ гэвэл Паулийг ямар агуу шагнал хүлээж байгааг тэр мэдэж баяс. Тэрний ин энэ дэлхийн амьдрал удахгүй дуусахч Христийн алдар тунхаглагдцсаар байх болно гэдгийг тэр мэдэж баяс. Тэмээж Пауль явх цаг мин болжээ гэж хэлсэн байна. Грэк хэлэнд явх гэдэг үг нь аналусис гэдэг үг байдаг. Энэ үгийг далаачид голчлон хэрэглэдэг байжээ. Энэ бол далайн бомтод цогсож байгаа хөлийг их далайд нь гаргахад хэргэлдэг үг юм. Өөрөөр хэлэх юм бол Паул би энэ бомтнд удаан зогслоо. Харин бурхны хүക്തിйн хойд үхэл тэднийг энэ бомтнос чөлөөлөн явуулдаг юмаа гэж хэлж байна. Гинний дараагаар Паул ирээдүгээ зүгнэн харж урд минь зөвхт байдлын титэм надад зихэгцсэн байна гэж хэлсэн. Зөвд шүүгч болох эзэн Есүс хожимн тэр агуу өдөр зөвхөн Паулийгч биш өөрийг нь хайрлаж хүссэн хүлээдэг хүм бүрийг шагнах болно. Иэнхүү Пауль Мөнгхийн улс руу амар тайван явж болно гэдгийг явахарсан. Эзэн намайг Алив Йорын муу үлэс гитлгийг Тэнгэрлэг хаанчлалтаа аваачих болно. Түүнд алдарна. Үгийн үйд байх болтугай. Амен гэж тэр цагтлаа төгсөв. Паул энхүү хувийн захидлын төсгөлд Тимотийг хид хідэн найз нөхөдтөндөө минт дамжуулахыг хүссэн байна. Паулийн энд бичсэн мөр болгоноос бид Аханд үлсийн хайрыг мэдэрч чадна. Мөн тэр өөрөө Ромд байгсдын мэндийгч бусаддаа дамжуулсан байна. Ингээд эцэст нь Паул Тимотийг өвлөөс өмнө ирэхийг хичээгээрэй гэж загсан байна. За энэ хүрээд Ильч Паулийн Тимотед хаяглсан Монбаст тууны бичсэн сүлжээчийн захтал өндөрлөж байна. Библийн тойм тайлбарыг танд хүргэлээ. Библийн хуудсаар дэлгэрэнгүй судлал хийхэлийг та библийн хуудсаар подкастор сонсох боломжтой. Бидэнтэй холбогдох утас 8085 99 тэгтэг. Мон итгэл радио, Фэйсбүүк хуудасаар холбогдорой.